Самжүнг Тэкийн зогсоолын системд тавтай морилно. Ээлээ систем буюу цахилгаан шатны системтэй зогсоол нь машиныг өргөгч лифтний тавцанд суурлуулсны дараа 180 градус эргэж цахилгаан шат 120 метр минут буюу дээд хурдаараа машиныг өргөнө. Лифт зохих түвшинд хүрсний дараа машиныг зогсоолын хоосон зайд тавцангийн хамт хажуу тийш гулсуулах замаар аюулгүй суурилуулна. Машин оруулах явцад гаргах командыг хүлээн авбал цахилгаан шат нь машиныг бүрэн суурилуулсны дараа гаргах машиныг зогсоосон хэсгээс нь ачиж 120 метр минутын хурдтайгаар гарах хэсэг буюу зогсоолын доод хэсэгт аваачна. Ингээд жолооч машинаа цахилгаан шатнаас аюулгүй хялбар гаргаж болно.